За баярлалаа. Энэ тогтоолын төслийг засгийн газар 2024 онд бүрэн барих хууль тогтоомжууд гэж ойлгож байгаа. Тэгэхээр эндээс ингээ харахад нийтдээ 149, энэ дотроос ингээ тоог нь харах юм бол амтгч хууль 33, нэмэлт өөрчлөлт 42 гэх зэгээр байна л да. Хамгийн гол нь энэ 100 бол асуух гэдэг нь энэ 149 дотор багц хуулиуд хэд байгаа юм бэ? Яагаад бас багц гэдгийг онцлох гэдэг нь вөхөр ер нь энэ одоо ч альч шинчилсэн найруулгач ба анхдагч ч бай, альч хууль бусад хуулиас холбоо хамаарлалгүй хууль гэж баг нэг ширх гэж байхгүй. Тэгэхээр ингээд энэ 149 хуулийг ингээд жирэлгээд бичсэнд байна л да. Энэ дотор аль болох багцж тэр тусмаа багц гэдгийг засгийн газар өөрөө энэ багц хууль оруулж ирэх нөөц бололцоо потенциал засгийн газарт л байгаа хүн хүч олон талаас хууль эрх зүйн хувьд ч гэсэн тэр. Тэгэхээр энэ дотор багц хууль гэдэг зүйлийг оруулж ирэхэд энэ улсын хурлын тогтоолын төсөл засгийн газарт бас чиглэл өгөх ёстой юм шиг. Тэгээд энэ цогт дараагаас л асууя. Одоо энэ багц хуулийн дотор гэдэг энэ талаар яг ямар байс суурь бодлого засгийн газараас баримтлаж байгаа юм бэ? Маргад л одоо миний сандар бол энэ засгийн газар бараг дандаа багц хууль оруулж ирэх гэсэн чиглэлтэй байсан ч угаасаа улсын хурлын гишүүд бусад субъектүүдэд дан хууль барих эрхүүд нь байгаа шүү дээ. Тэгэхээр энэ чиглэл та нэг хариулт өгөөч. Энэ өөрөө бүр зайчгүй шаардлагатай юм шиг л одоо харагдчихэв. За бимцэг тарах. Сундгийн бимцэг тарах. Хөгжлийн бодлого төлөвлөлтийн хуулинд урт хугацааны бодлого бол 30 жилийн хугацаат алсын хараа 2000-тай байна гэдэг. За мөн одоо дунд хугацааны бодлого нь бол 7 одоо чиглэлийн зорилт төлбөр байна гэж заасан. А энэ хүрээнд 7 одоо багц хүрээндээ бол засгийн газар та энэ 22 онд л оруулж ирэхээр бас чиглэл өгч байгаа. За нэгдүгээрт нь нийгмийн хөгжлийн зорилт төлбөр батлах тухай. Хоёрдугаарт нь эдийн засгийн болон дэд үтсийн зорилт төлбөр батлах тухай. За гуравдугаарт нь байгаль орчны зорилт төлбөр батлах тухай. Дөрөвдүгээрт нь одоо засаглалын зорилт төлбөр батлах тухай. Тавдугаарт нь бүсийн хөгжлийн зорилт төлбөр батлах тухай. Зургаад нь хүний хөгжлийн зорилт төлбөр батлах тухай. Долоод нь үндэсний өрсөлдөх чадрыг нэмэгдүүлэх зорилт төлбөр батлах тухай. Үндсэндээ энэ 7 одоо багц зорилт төлбөрийн хүрээнд дунд хугацааны бодлого тодорхойлно. За энэ дунд хугацааны бодлогыг хэрэгжүүлэх хүрээндээ одоо энэ хууль эрх зүйн орчныг сайжруулах, үүнд нийцүүлэх, өөрчлөх, байхгүй шинжилгээ найруулах хүрээндээ 149 хууль орж ирсэн. Энийг 151 болгож байгаа. Үүнээс 2021 онд 121 хуулийг, 2022 онд 32 хуулийг, 2023 онд 12 одоо хуулийг их хурд дөрвөн мэдүүлэрэй гэсэн чиглэл өгч байгаа. Ийм байдлаар үндсэндээ энэ хууль тогтоомж боловсруулсан болгоё. Төрмөө нэгдсэн нэг бодлоготой болоё. Энэ хоорондоо зөрчилтөөр 560 гаруй одоо хууль тогтоомжийг өөрчлөх, өөрчлөх, нийцүүлэх, нийцүүлэх энэ ажлуудыг хийж хэрэгжүүлж үндсэндээ энэ 4 жилийн хугацаанд бас нэг томоохон одоо иргэцэн шинтгэл хийя. Энэ хүрээндээ их хурлын засгийн газартай хамтраад ингээд энэ одоо бодлоготой хууль тогтоомжид хоорондоо уялддаг, нийцдэг хуулийн одоо хийдэл давхардал байхгүй, хоорондоо зөрчилдөхгүй байхын асуудлыг ингэж нэг мөр одоо цэгцлэх юм зорилгыг бас бид ажлын хэсгээс нэмж энэ оруулж байгаа. Нэмж ажлыг хариулах уу? Баасан дурд байгаа. Энэ төлөө ажлын хэсэг баасан дурд байгаа. Хуулиуд дотоодын баасан дурд цогт хэрэглэх шинэ асуулт хариулъя. За засгийн газараас сая цогт хэрэглэх шийдсэн бэмцэг дараагаас хэлсэн 149 хуулийн төслийг ирэх онод төлөвлөсөн байгаа 4 жилээр. За үүний 54 нь шинжилсэн найруулга, 43 нь анхдагч хууль буюу шинэ хууль байгаа. 42 нь хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл. А үүн дотор бол багц хуулиуд бол байгаа. Жишээ салбар салбараараа гадаад худалдааны чиглэлээр их багц хууль байгаа. За хууль зүйн салбарын чиглэлээр бол кибер аюулгүй байдлын тухай, нийтийн мэдээллийн тухай, хувийн мэдээлэл хамгааллын тухай гэх мэт. Хууль тогтоомжийн тухай бол багц хуулийн төрлийн нэг төрөл нь бол багц хууль байдаг. Багц хуулийг яг нэг асуудлаар хэд хэдэн хуулийн төсөл өргөн мэдүүлэхээр бол хамттан цуг өргөн мэдүүлж болно гэж орсон байгаа. Гэхдээ бидний төлөвлөгөөнд оруулахдаа бол яг тус тусд нь багц гэдгээрээ биш, тус тустай үзэл баримтлалаар батлагдж байгаа учраас яг тус тусд нь бий даасан хуулиар байдлаар эренбилж чагсаач хэлсэн байгаа. Яг агуулгаараа багцлж ойлгох өргөн мэдүүлэх хуулиуд бол салбар салбаруудад бол хэд хэдэн хуулиуд байгаа. Жишээ нь сая улсын хурд өргөн мэдүүлсэн барааны тэмдгийн тухай, патентын тухай, зохиогч эрхийн тухай, энэ бол яг л багцаараа улсын хурд өргөн мэдүүлж байгаа. Үзэл баримтлал тус тустай учраас тус тустай эренбилэгдэж явж байгаа. За баярлалаа. За одонгийн зөвтгөрлөх шүүнийг минь тодруулъя. Зөвтгөрлөх шүүн тодруулъя.
За харин. Яг надад жагсаалтыг чинь хараад байна. Сайн надад тэр баасанд орж дарга хэлчих шүү байд. Хулгайны чиглэл жишээ нь багц хуулиуд байгаа гэж. Жишээ нь одоо над төсөл дээрээс чинь харахаар чөлөө төсвийн хууль чинь 20 он, бадаа тодорхойлолтын тухай хууль 21 он, арилжааны тухай хууль 22 он, хулгайны талаар хөрөөс баримтлах бодлого 23 он гэдэг ингээд тавьсан байна л да. Уг нь бодлогонд дөрүүлж гараад хууль нь багцаараад явмаар ингээд 20 21 22 23 онд над цааны багц гэдэг чинь худлаа байгаад байна л да. Аль эсвэл миний энэ харж байгаа баримт худлаа байна уу? Дахиад би багц гэдэг дээр хэлэх гээд байгаа нь одоо өнөөдөр энэний дараа хөдөлмөр хууль орж ичин. Энэ чинь хөдөлмөр эрхлэлтийг дэмжих хуультайгаа орж ирэхгүй болохоор ёстой бол нэг тийм нөгөө амс цэлмэ докторын хэлдгээр галагцоог юм болчих гэдэг нь л тэнд зарим заалт, энд зарим заалтууд нь хамттай өөрчлөлтчүүл бас болохоор зүйл харагдаад байна. Ном зөвхөн Засгийн газрын өргөн мэдүүлсэн төсөл дээр ажлын хэсэг ажилласан дөрвөн хэлсэн алтан үе гишүүн, мөнгө хөргөл гишүүн, дэлгэр сайхан гишүүн одоо нарын бидний бас бүрэлдэхүүнтэй ажлын хэсэг. Ингээ ажиллахтаа бол аль болох бас багцлах, аль болох тийм үү нааш нь хуйлуудыг нааш нь татах. Нэлээ олон хууль одоо 23 он, 24 он гэж тавигдсан байсан. Үүнийг бид нэр бол гол хуйлуудаа 121 онд 121 хуйлаа өргөн мэдүүлээрээ. 22 онд 32 хуйлаа, 2021 онд 12 хуйлаа өргөн мэдүүлээ гэж үндсэндээ бол аль болох бодлогын бичиг баримт хууль хэрэгцээ орчноо сайжруулах асуудал бол аль болох нааш нь хийя гэдэг байдлаар өөрчилсөн. За мөн одоо хуйлуудыг бас багцлах бас яг чиглэл чиглэлээр бас хүлээх ойртуулахын чиглэлээр бас тодорхой ажлын ажилласан байгаа. Гэхдээ дутуу байна гэж үзчихвэл та бас бидэнд саналаа өгөөрэй. Бид нэр эцсийн хилэлцүүлэг дээр анхаарах бас дарга хуралдаан даргач бас энэ талаар чиглэл бидэнд өгч үзүүлэх эцсийн хилэлцүүлэг зөвхөн хэлж байгаа сан анхаарья. За одоо ихэнх гүшүүн ширнэн мандиа тийш.